За бид аймаг тундын утрын бэлчээрийг бол гинт байхгүй болгочих нь бол бас зогсгүй. Одоо гэхдээ би түрүүний хэлсэн аймагаас аймаг дамж дагуулж одоо отхны үйл хийдгүү зөвхөн бүс нутгийнхаа хэмжээнд хөрс сэргэлтэй аймаг руугаа энэ бэлчээрийг ашиглаж отрын бүс ордог ийм байдлыг бол хууль эрмийн дагуу хийх нь бас зүйтэй гэж бодож байна. Хоёрдугаар энэ их хэмжээний гат талбайтай Хэнтэн аймгийн Хэрлэнбаян улаан, Дорнот аймгийн Чоо усан, Ховтын 100 одоо Баян нуурын отрын бүсийн газар нутгийг нь багсах нь зүйтэй гэсэн юм одоо бодолтой. За банк орос ажлын хэсэг гарахаар түрүүнд банк орон дарга хэллээ. Одоо Идэр Батгишин бол тэгэл хамгийн их мал ордог гаднаас ордог нутаг өхий тойргийн гишүүн. Одоо тэгэхээр бас өөр аймагуудаа юуны ашиг сонирхлын зөрчил мөрчил үүсэх янз бүрийн байх уу гэдэг чинь асуудал гарна шүү. Тэгэхээр мэдээж түрүүний Бат эрдэнэ гишүүний хэлдгээр аймаг аймагт нь өгчвөл аль хор аймагуд оруулахгүй л гэнэ. Ямар ч ганц зууд болсон өө манайх оруулахгүй л гэнэ. Тэгэхээр энд яалтчгүй мал сөрөг төрийн хамгаалтанд байна гэсэн үндсэн дээр одоо төр яам бас зогсуулж байгаамаа гэдэг бас хэлийа. Тэрнээс одоо бүр байхгүй болох ч юм уу зөвхөн аймагт нөгөө гэсэн асуудал одоогор байж болохгүй ээ.